Улсын арсан Орхон Баяр аймгийн зам Мөнхөрөтөө хоёрын барилдаанд дэлгэцний зүүн гар талд байрлалтай. Хоёр үхийн барилдаан Сэнжигний барьсан түрээд авсандаа зөрүүлээд итлээ. Шийдсэн мэхэн жуулн хийлээд тэгээд амжилтгүй боллоо. Өнөө жилийн үндэсний Баяр наадам ардын Эвсглийн 100 101 жилийн он Баяр наадмын үзүүр бүх Монгол улсын арслан Баяр сайхны Орхон Баяр давж аймгийн зан Мөнхөрөд өвдөг шородлоо. За Монгол улсын арсан цол үртэл мөнхийн өргөнд анх удаага даваад угаанд орж явна. Улсын харьцаа пүрэв гарт аймгийн арсан Бат сайхнаар барилдахаар орж гэлээ. За зүүн талд монголлоо. Алдар спортын хороо Хоструу компани Атар дэрэд компани бүх Монгол улсын арсан Баяр сайхны Орхон Баяр аймгийн арслан буян дэлгэрээр хоёр давлаа. Улсын арсан Орхон Баяр аймгийн арсан ловсон эдийн хоёр юм барилдан Орхон Баяр арсан элэг улсны барьсан дүрлээ. За эндээс сүү хонгон суучих үедээ зүүн талдаа бол их мэдрэмжтэй л үг юм блэ. Аймгийн арсан ловсон эдия түрүү цацамшир харцгийг зүүн талдаа давхар ичээд авсан. Улсын ярцаг бадрах үг юм барилдан. За тонгорхонгууд нь дагаж агаар нь мордоод авч байна. Баруун талд монгодлоо. Араар нь шад мордсон давлаа. За мөн чилбэг дүүхэн давлаа та. Хилчин спортын хорооны бүх улсын ярцаг ганц огтын бадрах аймгийн өрсөн мөнгө эрднээр 3 давлаа. Улсын өрсөн Орхон Баяр аймгийн өрсөн Лувсан эдиягаар 3 давлаа. Монгол улсын өрсөн Баяр сайхны Орхон Баяр давж аймгийн 3 царсан өсөх баяр өвдөг шөрөөдлөө. За хоёр үхийн барилдаан Сэнжигний версонс гарын урдууран таллаад авсан байна. Зүүн талд Монголд төөлөө давлаа. Тун төвгүйхэн давлаа да. Монгол улсын арсан Баяр сайхны Орхон Баяр улсын нэшин цогт гэрлээр давж өнөөдрийн барилдааныг шөвгийн дөрөв шилгарч үлдлээ. Элэг улсын версонс суугаад онгодцсон байна. За алдар спорт хорон дээр Монгол улсын ярцаг өвдөн дөржийн өсгөр идэвгийн өдөрлөгөнд одоо бүхэн бэлтгэл сургуультаа базаадаг. Ийм бүх улсын ярцаг Орхон Баяр. Хэлэг улсын версонс суугаад зүүн талд нь онгодоод давсан. Ер нь эхний дөрвөн давааг бол ер нь тун тавгүйхэн гар хөлийн үзүүрээр л ер нь аргалаад авсан да. Улсын ярсан Орхон Баяр. Сая дөрвийн даваанд улсын нэшин цогт гэрэлтэй бас нэлээд барилдах болов гэсэн элэг улсын версэн сууж онгодоод төвгүйхэн давсан. За зүүн гар Сэнжигний версэн дүрлээ. Сэнжигний версийг нэг чих харамгүй л өгөөд байгаа ултай улсын нэшин жимэд бундан. За баруун талд монгодлоо. Монгор нама түрээ төөсөн давлаа. Алдар спортын хороо Хоструу компани Атар дэрэд компани өөх Монгол улсын арслан Орхон Баяр улсын нэчин чимэд ундангаар 6 давж өнөөдрийн барилдаанд тэргүүн баяр булаацалдахаар шалгарч үлдлээ. Алдар спорт хорон дээр Монгол улсын ярцаг өвдөн дөржийн өсвөр идэвгийн өдөрлөгөнд оролцоо бүх юм бэлтгэл сургуультаа базаадаг ийм өхөө. Сэнжигний ерсэн тосоод баруун талд нь хонготоод давсан. За энэ хоёр бүх одоогоос 3 жилийн өмнө 2019 оны 10 дугаар сарын 17-нд шиг санагдаж байна. Алдарт Босоо самдан аваргын 120 жилийн озруулсан 256 бүхийн барилдаанд хоёулаа үзүүр төрөнд үлдэж Бадархан дөрвөж Орхон Баярын үзүүрүүлж байсан. За өнөө жилийн одоо Монгол улсын ерөнхийлөгчийн цомын төлөөх шилдэг Чансан андар 128 бөхөөс энэ хоёр хүчтэн шалгарч үлдлээ. Хан энтийн нутгийн бөх, Өргөн зэлэнгийн нутгийн бөх хоёр одоо үзүүр төрөн шалгарч үлдсэн. За Монгол улсын ерөнхийлөгчийн цомын төлөөх барилдаанд одоо 2013 онд Монгол улсын зам Пүрэв сайхан улсын харцаг солтойд төрүүлж байгаа барилдааны та харж байна. 2014 онд Монгол улсын авраг Мөнхбат улсын харцаг өсгөрийн дүүнээр үзүүр төрөнд үлдэж байсан. 2015 оны барилдаанд Монгол улсын зам Баатар үгийн Пүрэв сайхан энэ барилдаанд ингэж хоёр дахь удаага төрүүлж авраг Санжаа дамбын үзүүрүүлж байгаа барилдааны та харж байна. 2016 оны барилдаанд улсын арсан Пүрэв даваг төрүүлж улсын авраг Санжаа дамбнар үзүүр төрөнд үлдэж Пүрэв даваг арсан төрүүлсэн Түүхэн агшныг та бүхэн харж байна. За 2017 онд улсын зан Жаргал Баяр улсын харцаг Баасан хүү нар үзүүр түрүүнд үлдэж Монгол улсын уран барилдаан тарцаг төрөөгийн Баасан хүү одоо төрсөн өдрөөрөө ингэ төрүүлж ерөнхийлөгчийн замыг хүртэж байсан торгой агшныг та бүхэн харж байна. За 2018 оны барилдаанд Монгол улсын аварга Оргихын ангай улсын даян аварга Намсар аживын Батсуур нар үзүүр түрүүнд үлдэж Монгол улсын аварга Хангайгийн төрүүлж байгаа барилдааны та бүхэн харлаа. 2019 онд уян тухай спортын ордонд болсон ерөнхийлөгчийн замын төлөөх барилдаанд Монгол улсын зам Баяр Хүүгийн Батулцыг төрүүлж Монгол улсын зам Цэдэн базрын одоо баяр үзүүрүүлсэн түүхэн агшныг та бүхэн харж байна. За 2021 он буюу өнгөрсөн жилийн одоо ерөнхийлөгчийн замын төлөөх барилдаанд улсын гарид Бадарч улсын зам Батулцын нар үзүүр түрүүнд үлдэж Батулцын зам хоёр дахь удаага дөрүүлж байгаа торгоогчныг харж байна. За үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо Сэргээн манд улсны 111 жилийн ог тохиолдуулан Баян өлгийн чүүдтэн энэ өдрийн мэндийг өргөн төвшүүлээ хангай цацтай. Тийм байсан ба сэнжигний версийг нэг жоо харамгүй өгөөд байсан гэх тэндээс энэ сэргээн тийм халаасыг онгоддог хүнд бол одоо ер нь барьцыг харамгүй өгөөд байсан тэгээд онгодууллаа да. За үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо Сэргээн манд улсны 111 жилийн ог тохиолдуулан Баян өлгийн чүүдтэн бас энэ өдрийн мэндийг өргөн төвшүүлээ нур хамтлагийн уран бүтээлчдээс мэндчилгээ дэвшүүлж байна. За бүр онгодод цацаж гаргаж ирээ давлаа. Эрхэм мөндөд үзэгчдээ үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо Сэргээн манд улсны 111 жилийн өдөр улсан ерөнхийлөгчийн замын төлөө хүчит 128 бүхэн барилдаанд Сэлэнг аймгийн цагаан нуурсан Мариат Алдар спортороо Хоструу компани Атар тэрэг компани Монгол улсын арсан баяр сайхны орхон баяр төрүүлж Хэнти аймгийн Батчир эцсэн Мариат хэдийн зэргийн дэг 208 дугаар анги хан Хэнти аврал дэвжээний бүх улсын арц ганц огтын бадрах үзүүрлээ.